Дараагийн мэдээг танилцуулъя. Умар Солонгосын зүгээс сүүлийн үед хатуу байлуутыг бий болгох зорилгоор аялал жуулчлалын салбарыг ихээхэн хөгжүүлж байгаа. За үүнтэй холбоотойгоор Умар Солонгосын удирдагч 5 шинэ зочид буудлыг нээлтийн үйл ажиллагаанд оролцсон байна. За энэ зочид буудлууд нь тус улсын хамгийн өндөр уул болох Пикту уулын ойролцоо барилга Самжин хотод шинээр нэгдэж байгаа юм байна. За Умар Солонгосын удирдагч Ким Жон Ун тус уулархаг бүс нутгийг аялал жуулчлалын бүс болгон хөгжүүлэх тууштай хүсэл эрмэлзэлтэй байгаа гэдгийг өөрийн хэвлэл мэдээллийн байгууллагуудаараа дамжуулан хэлсэн гэдгийг Мягмар гарагт тус улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүд мэдээлсэн. За Солонгосын хэвлэл мэдээллийн төв агентлаг болох KCNA-гийн мэдгдснээр Умар Солонгос Самжоны аялал жуулчлалын амралтын газарт бол шинэ орчин үеийн зочид буудлуудыг албан ёсоор нээх ёслолыг Бямб болон нэм гаригуудад хийсэн байна. За энэ үеэр Умар Солонгосын удирдагч олон улсын 20 гаруй хэмжээнд орсон эдийн засгаа дэмжих зорилгоор энэхүү аялал жуулчлалыг хөгжүүлэх болсноо мэдгдсэн. За энэ аялал жуулчлал нь бол тус улсын дараагийн урлагийг нэмэгдүүлэх боломжтой салбар гэж харж байгаа юм байна. За Ким Жон Уны хувьд Бямб гарагт ИКАЛ миллион нэртэй зочид буудлуудын томоохон байгууламжуудыг үзсэн байна. За энэ үеэрээ дэдгээр буудлуудын практик ашиглалт, олон янзт байдал, уран сайхны онцлогуудыг нь авч үзээд зочид буудлууд нь бүх элементийн хувьд өндөр түвшинд хүрсэн гэдгийг цаашаа магтаж мөн үүнд бол сэтгэл хангалуун байгаагаа KCNA агентлагаар дамжуулан илэрхийлсэн. За төрийн мэдээллийн хэрэгслэр цацагдсан зургуудаас харахад энэ удаагийн нээлтийн үйл ажиллагаад түүний охин Ким Жуэ бас оролцсон байгаа юм байна. Энэхүү Самжин хотод байгуулагдаж байгаа 5 зочид буудлууд нь тус улсын аялал жуулчлалын соёлыг төлөөсөн инновацлог, өндөр соёл иргэншилтэй хот болгон хуургах гавьшгүй хүсэл зоригийг илэрхийлсэн гэж KCNA агентлаг мэдэгдэж байгаа. За Ким Жон Ун мөн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд үйлчилгээний чанар чухал гэдгийг олон нийтэд бол анхааруулсан. За ялангуяа энэ салбарт ажиллаж байгаа ажилчдыг үйлчилгээний салбарынхаа үйл ажиллагааг сайжруулах, үйлчилгээгээ илүү дээд зэрэгт хүрэхэд анхаарч ажиллахыг уриалсан байна. Умар Солонгосын хувьд Самжин хотыг чухал түүхэн ач холбогдолтой газар гэж үздэг. За учир нь гэвэл удирдагч асан Ким Жон Уны эцэг Ким Жон Илийн төрсэн ариун газар гэж нэрлэгддэг учраас энэ бол тус улсын хувьд түүхэд чухал үүрэгтэй газар тооцогддог. Гэхдээ бол түүхчид болон гадны албаныхан Ким Жон Илийг бол зөвлөлт холбоот тусад төрсөн гэж бас үздэг юм байна. За сүүлийн үед Умар Солонгосын эдийн засаг нэлээд амжилттай өсөлттэй байгаа гэдг нь харагдаж байгаа. За Умар Солонгосын эдийн засаг 2024 онд 3.7% өссөн. 2020-с 2023 оны үед тухайн үедээ хил хаасан байсан. За үүний дараа бол эдийн засаг сэргэж байгааг бол харуулсан. За 2023 оноос хойш ажиглагдсан энэхүү сэргэлт нь 3 үндсэн зүйлтэй холбоотой байж болзошгүй гэж тус улсыг судалдаг ажиглагчид үзэж байгаа. За энэхүү өсөлтийг бий болгох гол хүчин зүйл нь тус улсын хувьд Оросын холбооны улстай харилцаагаа илүү сайн хөгжүүлж чадсанд байгаа гэж үзэж байгаа. За ялангуяа Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн туслах Юрий Ушаковын хэлснээр Оросын холбооны улс болон Умар Солонгосын хоорондын худалдаа 2023 онд 34.4 сая $4 хүрсэн нь өмнөх оныхоос 9 дахин өссөн үзүүлэлт болж байгаа. За ерөнхийлөгч Путиний 2024 оны 6 дугаар сард Пхеньянд хийсэн айлчлалын үеэр хоёр талын худалдаа 2024 оны эхний 5 сарын байдлаар өмнөх үеэс 54% өссөн үзүүлэлттэй байгаа. За өөрөөр хэлбэл Оросын холбооны улстай эдийн засгийн хамтын ажиллагаа өргөжүүлж чадсан нь Умар Солонгосын эдийн засгийг өсгөх гол хүчин зүйл болж байгаа юм байна. За мөн Умар Солонгосын зүгээс Оросын холбооны улстай харилцаагаа гүнзгийрүүлсэн тус улсын гадаад худалдаанд чухал үүргийг нөлөөллийг бас үзүүлэх боломжтой. За өмнө нь бол тус улсын худалдаанд бүгд найрамд хятад ард улс дамгаасан байр суурьтай байсан бол энэхүү харилцааг солонгоруулах олон худалдааны хамтрагчтай байх боломжийг олгож байгаагаараа чухал харилцаа болж байгаа. Бүгд найрамд хятад ард улсын эзлэх хувь тухайн үед бол 90-с доош хувьтай байсан бол энийг нь цаашаа бууруулах боломж үүсэж байгаа. За энэхүү өөрчлөлт нь хүнс эрчим хүчний хангамжийн хувьд онцгой ач холбогдолтой. Оросын холбооны улстай харилцаагаа өргөжүүлснээр эдгээр салбарын хомсдлыг бууруулах боломжтой болсон. 2024 онд бүгд найрамд хятад ард улсаас импортлж байгаа хүнсний бүтээгдэхүүний хэмжээ буурсан. Оросын импорт нөхсөн ийм зүйл бол үүргийг гүйцэтгэснийг нь харуулж байгаа. За мөн Оросын холбооны улстай худалдаа хийсэн, хятадтай хийсэн худалдааг бүрэн орлож чадахгүй ч гэсэн тус улсын эдийн засгийг сорлонгоруулахад чухал үүрэг гүйцэтгэснийг энэ удаагийн тоо баримтаас харж болж байгаа. За мөн аялал жуулчлалын салбарыг хөгжүүлсэн. За тэр дундаа бүгд найрамдах хятад ард улс, за мөн Оросын холбооны улсуудаас зуулчдыг татаж байгаа нь тус улсын эдийн засгийг цаашид олон салбарт хөгжиж төрүүлжих боломжийг олгож байгаа гэж ажиглагчид үзэж байгаамаа.